Энэ өдрийн минь төргий бид энэ нэмэлт хичээлээр технологи ашиглаж сургалт явуулах үндсэн зарчмын тухай үзэж танилцах болно. Гарчгаас харахад технологийг боловсрол, сургалтын үйл ажиллагаа, модул болон ангид хэрхэн нийцүүлэн ашиглах тухай байгаа юм аа. Энэ курс тамрагдсан хэн боловч тодорхой хэмжээний сурганы болон технологийн туршлага дадалтай байгаа билээ. Та шинэ эсвэл мэрэгдсэн олон жилийн туршлагатайг үл тооцон хэд хэдэн санааг энд өгүүлэх гэсэн юм аа. Бид сургалтын үр дүнгээс эхлэн технологиг ашиглан сурах болон багшлахад дэмжлэг болох сургалтын олон талын дизайны зарчмыг үзэх болно. Англиар Universal Design for Learning гэсэн нэртэй байх болно. Дараа нь бид сургалтын гурван гол хэсэг дэх стратегийг судлах болно. Нэгдүгээрт оюутан сурагчид зориулсан сургалтын материалыг хайх, үүсгэх болон хуваалцах технологиг судлах болно. Хоёрдугаар ангид дах үйл ажиллагаа болон виртуал үйл ажиллагааг хөнгөвчлөх технологиг ашиглах тухай байна. Гуравдугаарт танхим хэмээн болон танхим хэмээн гадуур сургалт болон багшлах үйл ажиллагааны хэмжээ хүрээг технологи ашиглан тодорхойлох тухай байна. За ингээд технологи ашиглан сургалт явуулах тухай курсээ эхлүүлье.